Нөгөө манай монгол шиг боксноосоо юм аа гэж хэлж явж боксноосоо юм аа чинь боцч юм уу яа. Тот би юу тийм тааж байгаа юм. Гэт нөгөө нөгөө хараг өөрийнхөө хөшиг тулгаж энэ мэт юм. Аа хин мөнхөө юм гэж орсон юм одоо маш том юм. Угаад байна. Нөгөө орсон чичин бомба захиа орсон. Чингис хаан чичин бомбоос би яагаад мөнх наслах бай гэж асуусан гэдэг ингээд орчуулсан. Тэгэхээр чичин бомбоо би мөнх наслахын утгыг одоо мэдгүй. Яг таа. Тэгэ чичин бомба аймагт зүг орчуулсан байхгүй. Мөнх байхын утга бол ард дээрээ амглан тайван байлгүй та өсч мөнх байна гэх ингээд. А сая одоо тэр хэнтхийн үйлчлэл бид нэ саяхан үйлчлэл Чингис хаан өөнгөө асуугаа баг. Энэ улс яавал мөнх байх вэ гэж. Энэ улс гэж асуухад Чингис хаан өөгөө асуусан болгоод энэ орчуулгын энэ алдаа тэгжил төрүүлж байгаа. Тэгээ одоо их Чингис хааныг бол амьдрал ухаан мэдгүй өөгөө нэг мөнх наслах гэдэг чинь бүгд өгөөд байсан болоод ингээд ойлгож байна. Гэх мэт. Тэгээ бидний нэг бол шуурчтай одоо ингэж ажиллах гэдэг нь цаад утга. Одоо жишээ нь манай Монгол нутагт байгаа одоо эртний хадны бичгүүд байна. Төвийн одоо бүтээн бичгийн хааны энэ хадны бичгийг бидний өөрсдөө уншиж орчуулаад гадны эрдэмтэд орчуулж. Өнөөхөд бидний болоод энэ манай бичиг төргийн тэг ашиг бичгээр одоо юм. Тэгээ сүүлийн мэддэг бидний судалгааны баг гаргаад таны одоо тэг Facebook дээр Сэвэни интернэшнл гэдэг нэг тийм юм явж бидний тэг хүний бичгээс юм гэж уншиж монголоор биш болж. Монгол төмөс болж байгаа бидний яагаад юм болж байна. Тэг хүний үчиг бол энэ одоогийн төв одоо бидний төлөвгүй хөшөө хийлээд байгаа төв хөшөө хөшөө цайдмын билгаан бүтээгний бичгчин бол хүний үчиг. Хүнгийн хүний нэг манай бичих гэдэг нөгөө тийм бичгч хэрхэлж байна шүү дээ. Тэгэхээр бидний бол бичвэрийн соёлын одоо ер нь бол яг монголчууд үгэнд маш олон бичиг үсэг сойсон артуу. Одоо монгол бичиг тэгэл соён бичиг, дөрвөлжин бичиг, төв бичиг гэдэг юм байна. Тод монгол байв. Тэг болгондоо цаад хэлнийхаа онцлогийг шалдаг. Би бол залуулаа очихоор олохгүй. Одоо бол жоох ухааны олох чиглэл ингээд гэдэг бий юм олох гэж. Би нэг цагт байгуулагаа шатсан ингээд явж. Аа, юу их байгаад. Одоо чи яах вэ? Миний насны хүмүүс хийх юм аваахгүй яг юм байна. Одоо би багшийн насдээ хийх юм аваахгүй. Тэгээ юм уучлаа олно гэх чинь үгүй юм чи. Ингээ би бол юм зохицог. Хатаг олчих. Таа ч одоо тэгээ түүцэг боломж нь бол. Яг гэхдээ чадлаа чинийг одоо бидний манай Улаанбаатар хэрсэн бол археологи техникийн түүний техникийн техникийн төвөөр аль болохоогийн нөхдөдтэй өөрийнхөө гашуун дурсгалыг одоо хөө ахын сануулгад мэдээж авдаг бол юм. Бидний бол энэ суурийн бидний нөгөө археологийн нөгөө төв гэдэгтэй төвтэй суулгаад байж ийм одоо бидний чадвартай ус бидний ашиглах ёстой. Тэгвэл бачаг бол үү гэх юм аа чиний маш сайн орчуулсан. Одоо энэ хөвгөө кетаны тэр соёлыг гаргах гэдэг бас ажиллах гэж байна. Бид нэг кетаныг одоо хятад гээд бас тоохгүй шүү. Тэр яг монголчууд таалбартай. Одоо яг хамгийн монголын гол цөмийг авч уусан кетаны бол байна. Хамгийн монгол яг л хүчтэй болоод яг л энэ хар орны мишлээ шилж байсан. Тэр устгын төвлийн гүнүүнгээ шалгуулаад энэ устгын төвийн хүн амын дийлэнх бүтцэн. Тэр сог одоо мөнхийн тэг тулуугийн хатан сохогтаа гэдэг шин бол хэрэгтэй хатан шүү. Тэг гүнүүг удаа хатан тэр дөрвөн хаан төрүүлж шүү. Тэг тэг хиний дэмжлэг хүчтэй усуудын дэмжлэгээр авч иж муулаас хүчтэй болж байгаа. Одоо чи хятад би Монголын ердөө чи Орсын ердөө зүгэ 100,000 хятад цаг хүнүү дагаар орсон. 2,000 гэж байна шүү. Хүнүүгийн хаан тэр 100,000 цагийг өмөр тэлээ мануулах гэдэг. Одоо тэр
хакас болсон тэг эртний хүмүүстэй хилэн жинжингийн 100 мянган тэг тэмхтүүд тэр Монгол их нэртэй болохгүй хайж хэ тэм өнөө их нэртэй болохгүй хайж тэг бид 2000 жилийн а тэгтээ яг тэд үнэн чүтгсэн яг бол хятадын эртний хүн дайсанд амьдаа олсдог уусан тоосон гэдэг хайргийн цаацдаг байхгүй тэгтээ тэггүй очиод алуулах хүн хэвээ зүгээр таваар амьдрах хоёрыг сонголт юм. Тэгэхээр лилийн жанжин болов би одоо тань хүчээр үнчээр зүтгээд цэргүүдэн ч адил. Тийм учраас умар тэлээ маань бол хайр хойшоос болгосон. Бас тийш нь явуулахгүй шүү, үн тэлгүй явуулахгүй. Гэх мэдээ ийм сэлгээ хийжсэн. Тэгэл одоо тэг өөр сайхны одоо элдэн улсуудыг хольцоолоо. Энэ чинь хүний үүдний хольцоолгдсон. Киргиз үүдний үүсгэсэн. Монголын элдэн хүний үүдний хольцоолгдсон. Одоо магадгүй Луя битэгийн сахал өсөлтүүд сартуул, манагч сартуулын цус бий. Тийм учраас миний яг үзбек маягийн сахал магч юм. Тэгэд явчлаа. Гэтэл тэд энэ цусны үлдэгдэл байлаа хэд соёлын үлдэгдэл нь Монгол ахгүй байна. Хин ч хэлээ. Тэр бидний одоо тийм нас болмох биш. Болохгүй ба. Чи муу юм тест би мо Монгол гэдэг нь зэрэг. Тэд зургууд залууста лекц уншиж байна. Баа нэг хата өтерч нь одоо нэг өөрсдөө сургуулаас сэтгэхгүй шүү дээ. Өршөө дээр энэ залуугийн уйнаар таа уу. Нэг ингээд үгүй би болоо телевиз аваад тоочтой юм ингээд олон дүн. За тэр сайхан хүмүүстээ дурсамжтай байтал болчих уу? Аа цаас цаашаас чи өдөр дурсамжтай шээ. Өөрөөр хэлэхэд хавчих чинь нөхөө. Та. Эй, өсөн нөхөл тань ахмад нэг. Тэвэ. Бас сэтгэл санаа